Нэр хүсэх юм? Нэр үү? Лувсан Ринчен Дандин ядуу. <gasps> Oh my god. Зохиолын баатар л да. Ямар аймаар тийм хөдөөлөг нэр өгөөв. Ээжийн сая онгоцон дотор нэр бодож олсон John and Jack Way гэдэг нэр. John and Jack Way. John and Jack Way. Ямар вэ? Гоё, ёстой гоё нэр байна. Ёстой гоё нэр байна. Йоо, юу бүр ядарчлаа чи. Oh my god, энэ чи би чи нэг хувцастайгаа бараг 2 цаг гарan болчихсон биш тийм чи юу гэсэн үг вэ? Хувцас солихгүй болов. Тэгэлгүй яах вэ чи? Би юм чи зүгд. Come on. Чи явах. Хүүшээ, чи юу вэ? Сайн байна уу? Тийм аа. Уучлаарай. Алхаж үү. Баяртай. Тийм аа. Яг бэ? Зүгээр. Яг Яагарай. Юу чи? Хүү та чи юу хийж байгаа юм бэ чи? Ээж. Ээж. Ээж гэсэн үү? Үгүй ээ. Ээж. Ээж минь тайван бай. Энэ хүн үү? Энэ хүн. Манай би элний манай гэрийн үйлчлэгч. Манай гэрийн үйлчлэгч байхгүй. Ямар мохоо хулгайч царайтай хүн авсан юм бэ? Үгүй ээж энэ чи аягүй ажилтай хүн, хөдөөний хүн байхгүй. Сарайг амарчгаар нь бас хүүхэд хүүхэд харуулах гэж гуйж урьж авчирсан юм. За яг би тэгвэл энэ хүнтэй нэг жоохон ярилцахаас шүү дээ. Тийш орж. Одоо юу? Тэгээ тантай танилцъя гэж бодож байсан. Үгүй та. За ээж би тэ олон долоон юм яриад байгаарай мэдэв. За зүг. Би харин өөр тийш нь танилцъя гэж бодоод байсан эртнээс. Гэрийн үйлчлэгч гэлөө. Оо юу. Оо юу. Та надад бариад зогсож да. Дима. Яач вэ? Нааш ороод ир. Энэ хүн дархаа хаа тавихаа мэдэхгүй байх шиг байна. Оо та яах гэж наадахаа бариад яваад байгаа юм бэ? Харин тийм ээ. Дима. Ээж сая айснаас болоод муухай болчихжоо. Үгүй ээ. Ээжийнхээ косметический сумкаг аваад ирдэ my son. За одоо. Та Оо юу юм одоо юм? Шалтгаангүй байхад энийг хий. Харин тийм ээ. За. Тэгэхээр өөрт ч одоо нэр байдаг л байлгүй дээ. Хүн юм чи нэр байдаггүй яа би чи доо. За өөрөө чи нэр тэгээ хэн юм бэ? А намайг Жавзан дулам гэдэг юм. Жавзан дулам аа. Oh my god. Манайд нэг юм хөөрхий нохой байж байгаад үгсэн юм. Тэрнтэй их ижилхэн сонсогдож байна. Ээ миний бодны хоо. Тэрнийг Жанатан гэдэг байсан л даа. Хүү таны гоо сайхны одоо юу чи бүтэн дэлгүүр шиг юм биш үү дээ энэ ч доо. Мань мэт юм байхгүй. Хөдөө цаа нэг доор гурал ингэж түрхээл нүүрэн дээр түрхээл явна шүү дээ. Гурлаа. Хөөрхий дөө хөөрхий. Хүүшээ өөрийн нэрийг хэн гэдэг вэ ингэхэд? Намайг Маргарита. Үм. Яаж хүлээ яана. Ээ миний бодны манайд тийм илжиг байж байгаад үхэж үлээд байлаа. Илжиг чи үү? Үгүй өөрийг ер нь өөртөө их анхаарал тавих юм а тийм ээ. Өөрийн ер нь хэдэн оных вэ ер нь? Баярлалаа. Эмэгтэй хүн гэхдээ хүнд насаа хэлдэггүй юм л даа. Гэхдээ яг би өөртөө чинь хэлчихье. Би 48 оных. Хүү манай хэдэн жацаа юм биш үү дээ. Өөрөө 48 оных уу? Тийм. Ямар аймаар дэлбэрсэн авгай вэ энэ чи. Өө хэдэн малын хойноос явсаар байгаад хэмхэлж дуусч байгаа юм уу? Харин гот орж ирснийг нэг засварын газар ороод нэг засвар хийлгэдэг юм уу гэж бодож байгаа юм яг. Тэрний чинь пластический операция гэх юм. Хүүш мандаа зааж өгөөрэй чи заа юу хүүш. Чи ер нь их их засвар хийлгэсэн шинжтэй үе шүү ер нь хөөш. Үдийн насан дээр ингэж явна гэдэг чи одоо энэ чиний чих одоо чиний чих. Чих оо яг юм дээр өөрөх чи юм. Хийм юм шахаад Oh my god. Дима. Яач вэ? Яа вэ? Энэ хүн за та түр гарч ирээд. Та яач вэ? Яагаад? Би зүгээр сонирхол юм би. Зүгээр сонирхол эмэгтэй хүн яагаад та юм бэ? Ингээд Өөш өөрийнхөө чи яаж юм бэ? Та нэг унд шингэний юм бодооч. Дима. Энэ хүн яагаад ч манай тохирох хүн биш энэ ойлгосон уу? Энэ хүнийг одоохон явуул. Яагаад ч ийм хүн манай гэрт тохирохгүй ойлгосон? You understand me? Yes, good. I understand you. Ойлголоо. Гэхдээ одоо өнөөдөртөө орой болчих хонуулчаад маргааш явуулъя л даа гэж. Тийм бага, тийм бага хүн минь. Өнөөдөртөө хонуулчаад маргааш явуулъя да, орой болчих. Настай хүнийг яаж явуулах вэ?.